Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдөр та бүхэндээ зориулаад 2006 онд нээлттэй хийсэн ангийн улирал хүүхэлдэйн киног ярьж хүрэхээр бэлдлээ. Кино маань нэг эмэгтэй машинд ачаа ачиж буугаар эхэлнэ. Гаражнаас нэг баавга гарч ирээд араас нь гэтэж очиод тэгснэ. Эмэгтэй харин эргэж хараад баавгаг айдал нь архираад энийг архиралт гэдгийг хурдан суу. Хоцорхон байна. Ингэж байна. Баавга инээгээд бүжиглээд машинд нь суугаа явчлаа. Тэжээвэр баавга байсан байна. Ингээд эмэгтэй баавга хоёр төвд ирэхтэн. Нэг самбар дээр ангийн улирал 3 өдрийн дараа эхэлнэ гэд биччихсэн байна. Удалгүй баавга маань эмэгтэйтэй хамт циркийн үзүүлбэр үзүүлж байна. Харин энэ үед машиныхаа хамар дээр эвэргүй бууг уйсан нэг солиотой барин нөхөр явж байна. Аманда би хамгийн сайн анчин гэдгийг та нар мэдэх болно. Ингээд үгэлсээр баавгатай эмэгтэй машины хажууд машина тавиад дотогшорлоо. Эмэгтэй нөгөө нөхрийн машины хамар дээрх буугийг хараад уурлаад араас нь орлоо. Ангийн улирал эхлэегүй байна. Чи яагаад ан хийж байгаа юм? Ямар миний буруу юм уу? Тэр өөрөө л машины урдуур орж ирээд дайруулчихсан штэ. Хаана? Зам дээр үү? Ингэсэн замын хажууд байсан буугийг далиж ирээд дайрсан юм байна. Овоо зэвүүн гар байна. Харин тэднийг дотор маргалдаж байхад нөгөө эвэргүй бууг нь амандаа буувтнаад унлаа. Баавга мод аваад хадгсан чинь орилоод сэрчлээ. Юу вэ? Юу болоод байна? Би хаана байна? Би хурц гэрэл харсан. Би өгчихсэн байна уу? Гэхдээ чи шоугийн машин дээр хүлээд тавина. Шоуги чи юм? Зэвүүн анчин байдаг юм аа. Анчин гинэ. Чи бас баригдчихсан байгаа мó? Би чамд хүлээтэй байгаа юм шиг харагдаж байна уу? Хинч намайг агандаггүй юм. Үннөө миний хүлээс их тайлаад өгөөч. Би тайлж чадахгүй. Тайлаад өгөлтөө. Би ингээд өөхмээргүй байна. Тавин бай. Хинч чамайг агнахгүй. Өөрийгөө хараач те. Ингээд машины толийг буг руу харуулхад нь буг өөрийгөө нэг эвэртэй болсон байгааг харна. Үгүй би нэг эвэртэй болчихж над руу битгий хар. Би маш муухай болчихсон байна. Би өөхмээр байна. Энэ хооронд нөгөө эмэгтэй дотроос шоудаа хэрэлдэж гарч ирээд явах гэж байна. Алвэ би чамаас гуйч байна. Миний хүлээсийг тайлаад өгөөчтэй. Ингээд өрөвдөлтөөр гуйгаад харна. Баавга залхаад нэг олсыг нь тастаад үлдснийг нь өөрөө хий хөгшөө. Гэх үед нөгөө шоу тэрийг нь харчлаа. Дэлбэртлээ уурлаад харгуу тэр миний буугийг сулчихлаа. Ингээд яаж чадалгүй торгуулад үлдлээ. Ингээд дүрс шилжиж орой болсон байх бөгөөд баавга маань зургтан дотор орхон холгүй зургт үзэж байна. Тэр үед эмэгтэй ирж Бүг хонгор минь унтах цаг боллоо. Ингээд унтуулах гэхтэн бүг тэнд нэг юм дутуу юм шиг хараад байна. Эмэгтэйч түнд нэг ширхэг жигнэмэг гаргаж ирээд өгч байна. Бүг ханаагүй болтой. Дахиад нэгийг авахын тулд наалдаж пан алдаад хөөрхөн царай гаргасаар байгаад дахиад нэгийг аваад дуудуулаад унтаад өгнө. Энэ хоёр яг л ээж хүү хоёр шиг харилцаатай юм байна. Удалгүй харин бүгийг унтаж байхад нь цонх руу туулаа шидэд вэ шүү. Босоод нилээн айсан байртай цонх руугаа дөхөд харлаа. Баавгын юм байж нилээн аимхай юм аа. Тэгсэн цонхоор нөгөө эвэргүй бууг нь ороод ирлээ. Чи юу хийж байгаа юм бэ? Би чамайг эндээс гаргахаар ирлээ. Явцгаая. Эндээс орогцгоё. Альвэ? Энэ байшингаас гараад ойргоо явцгаая. Үгүй дээ. Бол энд хэцүү биш байна. Энэ бол миний гэр. Түүнийг сонссон буг эргэн тойрно ажиглж байсан. Чи тийчээвэр баавга юм бэ шүү дээ. Ингээд тэрүүгээр боснуулж гарлаа. Бамбруу шиг нь бас шоолоод байна. Тэгснэ бүгийг шоколадаар хуураад шоколад олсон газараа зааж игээд дагуулаа явчлаа. Тэгсэн чи хогийн савнаас шоколад болоод түүгээрээ бүгийг дайлцсан юм байна. Манай бүг шок болно. Бүг тэрүүгээр хогийн сав үнэрлээд байж байтал хажуугийнх нь дэлгүүрийн тавиур дээр баахан шоколад гэрэл цацруулчихсан байж байна. Тэрийг хараад шүүлсээ гоожулж байтал бүг нис чирэнгүүтээ цонхыг нь хаг. Бүг нэг уурлах гэснээр шоколаднуудыг хараад ухаангүй болчлоо. Ингээд манай хоёр эзэнгүү дэлгүүрт жинхэнэ танс гэлж өглөө. Баахан амттангууд донд найрлаад амттандаас согтоод байж байтал цагтаа хүрээд ирлээ. Бүг цагтаа ирснийг ч мэдж байгаа юм алга. Чихрэн дунд жинхэнэ жаргалаа эдэлж байгаад баригдлаа. Удалгүй цагтаа бүгийг машинаар гэрт нь үргэлж ирээд гэртээ ирээд ээжтэй нэг сайн загнуулж аваад тэгэд гараж руу орлоо. Харин ээж нь цагтаад бүгийг сайн харж хандах болно гэж амлалт өгч байна. Цагтаа чи нэг юм мэдэж байгаа. Удаан хүлээх тусам тэрнийг ойд нь гаргах бүр л хэцүү болох болно гэж байна шүү. Бүгийн ээж нь түүнийг ой руу явуулахыг хүсэхгүй байгаа юм байна. Дүрс шилжиж хүмүүсийн хайсан кофег барьсаар буг хогийн савнаас гарч ирлээ. Манай хүн хогийн савнд хонсон бололтой. Үнч гэжтэй. Буг. Энэ бугийг Элиот гэдгээ. Энэ бол манай киноны бас нэгэн гол дүр. Элиот кофегаа уугаад алхаж яваад зэвүү анчинтай тараад шууд хотын гудмаар хөөгдлөө. Энэ хооронд бүг өчигдрийнхөө үйлдэлд өөрийгөө буруутгаад шоунда төвлөрөх гээд хичээж байхад нь Элиот ороод ирлээ. Нөгөө шоу харин араас нь хөөж ирээд хаалга балбаж байгаад яваад өглөө. Баавга ээж тэнд одоо та бүхний өмнө алдартай Гризли баавга гэсэн чинь эвэргүй буг гараад ирлээ. Бүг уурлаад гараараа нэг эврээс нь татаж оруулж ирээд чи надад хангалттай төвгүүдсэн. Хой чи миний амийг аварсан.
Тэгэхээр миний өмнөөс чи хариуцлага хүлээх ёстой. Юу гинэ? Чи миний амьдралыг сүрүүлж байна. Ингээд хөшигний цаана хөөцөлдөж гарлаа. Хүмүүс харин сүүдрийг нь хараад жаахан буруугаар ойлгочлоо. Бугийг идэх гээд арсыг нь өвчөөд гидс дотрийг нь гаргаж байна гэж харагдана. Хүмүүс хайгаад зугтаалаа. Бүг тэсгэл алдаад Элиот орооцолцоор гарч ирэхэд галзуу анч харин буутахаар зэхэж байна. Энэ хооронд бүгч Элиоттэй ноцолцоор байна шүү. Тэр үед буундуу тас хийгээд бүг аманда онтд. Жигэнмэг ингэж хилээд унтахт нь унтуулдаг сумаар ээж нь түүнийг буудсан байж таардаг. Элиот харин бүгд даруулаад унчлаа. Бөгс нь үлдчихжээ. Бөгс рүү нилээ хэдэн сумаар ухаан алдтал навлаа. Тэр үед харин нөгөө цагта бүгийн ээж тэр ирээд одоо цаг нь болсон гэж байна. Ингээд бүгд цагаас өмнө ойд очихор боллоо. Ядаж байхад ангийн улирал эхлэх гэж байдаг. Ингээд бүгийн ээж нь түүнийг онгоцоор зөөгөөд ойд бамбрууштай хамт үлдээлээ. Тэгээд хэсэг тэрч байгаад яваад өгнө. Бүг харин сайхан унтаж байна. Яг л гэртэй байгаа юм шиг унтаж байна шүү. Тэгээд нэг сэрсэн чинь жинхэнэ шок. Воо гэр хайчих ба. Гэр минь алга болчихсон байна. Хин нэг хулгайлчихж. Ингэсэн чи бүгийн нөмрөг дотроос Элиот жаахан дууга намсгаач. Би унтаж чадахгүй байна. Бүг Элиотыг хараад дэлбэртлээ ууралж байна. Үлдсэн ганц эвэрнээснээр хавцлаас унах гэж байгаа юм шиг сүрдүүлж байна. Тэгээд буцаж харихаар шийдээд Элиотыг аргашин шийдээд бамбруушаа үрээд явлаа. Тэгсэн манай хүн явсаар байгаа. Элиотийн байгаа газар л ирээд байна. Яваад л ирээд л нэг газараа тойроод болдоггүй. Явж нэг арга боллоо. Тэгээд ер нь модон давирж байгаа зам харъя гэж шийддэг. Яг авирах гэтэл дээрээс нь нэг хэрэм. Хой чи юу хийх гэж байна? Энэ бол миний мод. Хэн надтай тулдмаар байна? Хэрвээ нааша гарах гэж байгаа бол надтай үзэлцэх хэрэгтэй болно да. Бүг юу гэж нэг мө хэрэмнээ сайхав. Тийм үү? Тэгвэл дуудлагыг чи хүлээж авлаа. Ингээд үгээ хэлж дуусаагүй байхад нь хэрэм шүглдэх үед мотор дүүрэн хэрэм гараад ирлээ. Мод дүүрийн хэрмийг хараад бүг жаахан айлаа. За Мартта. Наад чинь инээдтэй биш байна шүү залуу минь. Энэ мод бол биднийх. Бид бол энэ царс модны зоригт хамгаалагчд. Модоо авчил байхгүй юу та? Би өөрийг хайгаад олчихно. Хараач тэр нуруунд дээрээ бамбрууш авч явдаг юм байна. Гэд бөөндөө инээлдээд бүгийг шоолж байна. Манай бүг харин өөр нэг модон дээр очиод авирах гэхэд нэг самар дуухан дунд нь маа. Гайхаад харсан чинь нөгөө хэрэм. Энэ бол миний мод. Бидний модыг авмаар байгаа бол тэмцэлд хэрэгтэй болж та. Энд чинь өөр мод байсан шүү дээ. Энд байгаа бүх моднууд бидний моднууд. Бүгийг юм хэлүүлэхгүй шоолоод байхаар нь бүг уурлаад. Боллоо. Та нар өөрсдөө л үдсэн шүү. Ингээд дүрс солигдож эврээрээ газар зоогдсон бүг. Бүг, наашрээд надад туслаач. Би наранд цохиулж явах шиг байна. Энийг хараач гэсэн бөксөрөө дээшээ харсаар байгаад бөкс нь наранд түлэгдчих. Хөөрхий. Бүг шантарсан байдалтай. Элиотийн түлэгдсэн бөксөн дээр алгадаад чи надад зөвхөн замал зааж өг. Үгүй би чамайг тосгонд хөргөж өгнө. Гэхдээ тэнд очиод бид хамтрагчд болно. Тохирох уу? Хамтрагч гинэ. Үгүй. Би чамтай хизээж хамтарч болохгүй. Чамд буцаж очих сүрэг гэж байдаггүй мó? Юу? Миний сүрэг үү? Миний сүрэг ойлгох болно. Тэд миний найзууд. Тэд надад сайн сайхныг л хүсдэг. За ямар ч үс явцгаая. Хэдхэн өдрийн дараа ангийн улирал эхэлнэ. Тэд биднийг агнахаар ирэх болно. Агнаад машинд ачаад явах болно. Инgeх үед бүг анчтаа сайгаад тохиролцохоор боллоо. Элиот баталгаажуулъя. Төй гарлууга нулимад. Хамтрагчд. Ямар заваа юм бэ? Сая юу гэсэн бэ? Би чиний хамтрагчаа. Тот хэлдэ. Сонсогдохгүй байна. Би чиний хамтрагчаа. Ингээд манай хоёр хамтрагч болоод шүлстэй гараа барилцлаа. Элиот замаа зааж эхэллээ. Даанч завсар зайгүй чалчиж өгнө. Дүрс шилжиж нөгөө зэвүүн анчин амьтдыг үзэн ядан. Амьтд бол тэнэг гэд хажуудах машин руугаа харсан чинь нохоо машин бариад явж байна. Анчин шок. Тэгсэн чи зүгээр л зугаалж яваа гэр бүл байсан юм байна. Тэр хооронд харин нөгөө хоёр явсаар модон дунд тарийн талбай дундуур хатан давирах гэх мэтэр явж өгнө. Хатан давирч байгаад унах гээд. Туслаарай. Элиот тэнд. Сонсооч хэрвээ хүмүүс дээр очиод үлсэх юм бол юм идмээр байгаагаа яаж хэлэх юм бэ? Тэр оронд нь харин бүг доошоо. Мөчрнүүд дээр ойж бууж байгаад азар газартай маш ойрхон мөчр дээр тогтлоо. Тэгэд эвтэйхэн буух гэтэл даанч дооронд зараа хүрээд ирлээ. Хөөрхий. Наадхаа хурдан суглаад өгч туслаач те. Бүгийн бөксөнд нь зараа зогтчихжээ. Зараага бөкснөөсөө суглуулах үед нь дүрс солигдоход далан барьж байгаа менчнүүд нэг мод бариад идэж байна. Нэг нь чи юу идэж байгаа юм? Мод. Харин чи юу идэж байгаа? Мод. Солихоо. Тэги. Тэдний урдуур харин манай хоёр явлаа. Эмчнүүд тэднийг шоолох үед нь бүг Элиотод ууралж эхэллээ. Чи өлсөж байгаа болохоор л уурлаад байгаамаа бүг. Би өлсөж байна. Элиот түнд боргоцоос аваад. Энийг идээд үзтээ. Би наадахыг чи идэж чадахгүй. Баавга юу иддэг вүлээ? Загас. Баавга загас иддэг юм. За загаснуу та. Та нар бүгийг хоолол. Тэгсэн загаснууд уснасаа өсөрч гарч ирээд бүгийн нүүр лөө ма KO ууртай загаснууд байна. Загас судлаа юм байна. Ингээд манай хүн боргоцсон дээр буулаа. Боргоцоогоо идээд алхаж байгаад бүгийн гээдс нь өвдөд 0 асууж байна. Энд тим юм байдаггүй юм аа. Тэгэд та нар хаана бие засдаг юм? Юу гэж? Ингэснээ шууд суурин дээр хорглоо гаргаад
Хаасаагүй. Бүүгийг бутны ард ороод хүндрэхээр суухтан. Эхлээд туулаанууд, дараа нь хэрэмнүүд, дараа нь өмхийн хүрнүүд бүгд бүүгийг тайван байлгадаггүй. Энэ хооронд Элиот нэг эмхтэй буг эдээшилж байгааг харж байна. Элиотын краш бололтой газ мотор нэг иврээ нөхөж тавиад яриа өтгөрөөчдөг. Тэгсэн өвсөн дундаас сүрлэг биетэй бугнууд гарч ирээд Элиотыг дээрлэхэж гарлаа. Манай Элиот сүргээсээ хөөгдсөн буг байжээ. Нөгөө дээрлэхүү бугнууд Элиотоор жонглоо ортоод дахиж ирэх хэрэггүйгээд дээрлэхэж байна. Тэндээс харин бүүг ирээд бауга Элиот чи зүгээр үү? Хэзээ ч юм сайн байсангүй. Ингэсэн бүүгийн ард байсан нэг буг. Бамбруушин үүргэвчээр нь бүүгийг харваад хөөе энийг хараач. Би чиний талаар сонссон юм байна. Чи нөгөө хэрмэн дээрлгүүлсэн бауга мөн байна. Тэд олуулаа байсан юм аа. Тийм үү? Бас самартай байсан. Дуугаа бүүг. Бүүгийг эвгүй байдлаас гаргахаар Элиот түүнийг дагуулад явлаа. Ахлагч буг нардаас. Та хоёр бие биедээ тун тохирсон юм байна. Чи бол хожгор. Чи ч бас хожгор. Ой Элиот, үлдсэн эврээ гамнаарай да. Манай хоёрыг жинхэнэ дарамталж байгаад яваад өглөө. Явсных нараас бүүг. Та нар өнгөрчл бай. Хүмүүс ирэхээр та нар будаа болно. Тэднийг явсныхан дараа араас нь томорч байгаад хэрэмнүүд дээрээс нь самраараа бор оруулаад шолоод явууллаа. Дүрс шилжиж шүнүүлж манай хоёрт сэтгэлээр нэлээ унсан бололтой доороо эргэлдээд байж байна. Тэгж байгаад нэг нэгийгээ жаахан сэтгэлээр нь дэмжиж байгаад унтаад өгнө. Өглөө болж бүүгийн бамбруушийг Элиот бүсэлхийндээ зүүжгсэн байна. Тэгээд явах замд өчигдөр таарсан өмхийн хүрэн зараа хэрэм менчнүүдтэй таарч байна. Нэг л биш байна. Бүүг анзаараад. Хөөе Элиот, энэ өчигдрийн эмчнүүд мөн үү? Бөөх эмчнүүд ижилхэн байдгийн бүүг. Тэд өөр эмчнүүд. Тэгсэн чи нөгөө эмчнүүд. Ой үүргэвчтэй. Чи дахиад бүжиглэхгүй мө? Элиот, энэ нөгөө эмчнүүд ч мөн байна. Бид нэг газараа эргэлдээд байна. Бүүгийг яг уурлаж байхад нь ард талын модыг нь зад буудлаа. Нөгөө галзуу анч олоод ирчихжээ. Бүүг айсандаа шууд нөгөө минчнүүдийн барьж дуусаагүй далангаар гарах гэж байна. Тэгсэн чин далан эвдрээд ойн бүх амьтдыг бас нөгөө галзуу анчнаач бас хамаад аваа явчлаа. Нөгөө анч харин усанд урсаж байхдаа хүртэл ангаа хийх гээд байна шүү. Бүүг Элиот хоёрыг яг буудах гээд онилж байтал нөгөө хоёр нь гинт алгуулчлаа. Юу аа? Ингэсэн чи хүрхрээ байж байна. Хүрхрээ. Ингээд араас нь унлаа. Унж байхдаа хүртэл ангаа хийх гээд байна. Жинхэнэ галзуу анчин байна. Амьтад уснаас дөнгөж гарч ирсэн даруйда бүгдээрээ бүүгийг буруутгаж эхэллээ. Чи энийг хийсэн. Чи биднийг ангийн бүс рүү аваад ирлээ. Ангийн үйлрэл эхлэх гэж байна. Бид одоо хаана нуугдах юм? За хангалттай. Энэ тэрний буруу биш ээ. Чиний зөв шүү Элиот. Энэ бол чиний буруу. Юу? Миний юу? Тийм ээ. Хэрвээ чи байгаагүй бол би өдөд гэртээ байж явах байсан юм. Саяны явдлуудын аль аль нь тохиолдохгүй байлаа. Гэрт минь хүрэх замыг мэднэ гэсэн чинь худлаа байсан. Ингээд бүү ганцаараа явахар шийдэх үед амьтад тэнд. Бид одоо яах юм бэ? Бид нар гинэ. Юм бид нар. Та нар миний асуудал биш. Харин чи бид дууссан. Ингээд бүүг явж амьтад яахаа мэдгүй арга бараад үлдцгээлээ. Харин энэ хооронд ангийн үйлрэл эхэлж хүмүүс ангийн эрхээ аваад ойроо явж байна. Орой болж бүүг явсаар ойн дундах байшаа олоод гүгэд орчлоо. Оронгуудаа шууд л гэртэй байгаа юм шиг айшилж байна шүү. Нойлыг нь хараад соёл эрийн шил мантуга. Ингээд нойлыг нь дэлблээд хөргөчнөөс нь шоколадыг нь авч сандал дээр нь тугалж байгаад гэрлийн насаас нь чи баахан амьтдын чихмэл байж байна. Хөөхи. Анчингийн байшинд хүрээд ирсэн байж. Бүүг нөхцөл байдлаа ойлгоод жаахан сандраад байж байтал гаднаас галзуу анчин хүрээд ирлээ. Бүр галзуу анчны байшин байжээ. Галзуу анчин орж ирээд Элиотын нэг эврийг ханан зоогоод хөргөж угсан чи шоколад нь байдаггүй. Сандал дээрээ суух гэтэл нойтон. Нойлыг нь харин хашраачжээ. Гэрт нь бүүг байгааг анзаараад байц тэр энд байгаа юм байна. Ингээд бүүгийг олоод хөөцөлдөж гарлаа. Бүүг арайгид зойронд нь түгжээд гэрээс нь гараад гүйжлээ. Гүйж байгаа засмал зам дээр гартал баахан анчид явж байна. Зам руу харсан чинь өөрийнх нь тосгон 5 км-ийн цаана байгаа нь харагдана. Харин нөгөө талд анчид ан хийхээр баярлаад явж байна. Амьтад анчдыг хараад нуугдж байхад Элиот харин гутарчжээ. Бодох юмгүй дуу аялаад ил яваад байна. Элиот нуугдаач. Элиот хагас дутуу нуугдах гэж байхад нь нэг гар мулт татаад авчлаа. Алив тэгээд үзье л дээ. Үзье. Сайн уу хөгшөө. Чи энд юу хийж байгаа юм? Болдоо би хамтрагчгүйгээр гэртээ харьж чадахгүй шүү дээ. Надад хамтрагч байхгүй. Надад сүрэг хэрэггүй. Чи ч бас хэрэггүй. Намайг ганцаараа минь орх. Даанч тэгж чадахгүй нэ. Би чамайг нэг удаа аварсан. Тэгэхээр би чиний өмнөөс хариуцлага хүлээх ёстой. Хамтрагч. Үгүй. Юу гинэ? Бид хамтрагчд байж болох юм. Уучлаарай би сонсохгүй байна. Хамтрагчд байж болох юм гээд байна штэ. Хамтрагч. Ингээд андууд эвлэрчлээ. За энэ зүг рүү. Үгүй ийшээ. Тийм л дээ. Чи зам заасан дээр бах. Тийм ээ. Гараж руугаа буцацгаая. Тэнд л аюулгүй. Аюулгүй гэдгийг сонссон амьтад тэнд сэрдэхийн бослоо. Тэгээд гитэд явж байсан чи Элиот асууж байна. Хөөе бүүг. Тэр гаражид чинь хичнээн амтан багтах бол юу гинэ? Ингээд эргээд харсан чинь ойн бүх амьтад тэднийг дагаж байна. Тэгээд бүүгийг далан буулгасан юм чинь өөрсдийг нь аваад яв гэд гуйж байна. Тэдний дундаас нөгөө ахлагч бууг гарч ирээд. Чи тэгээд биднийг авч явах юм байгаа үсттэй. Гуйж байна. Гуй. Намайг хараач тэ. Би үхэхэд
Дэндүү сайхан амт байгаа үсттэй. Манай бүгд төсөөлсөн чинь гаражта бүгдийн чихвэл юу болох талаар бодно. Арай багтахгүй юм байна. Нөгөө хэд нарийн бүгээс нэлээд гуугаад байна. Даанч эргээд харах үед талбай дүүрэн анчид байж байна. Бүг хараад өнөөдөр хин чиндээс явахгүй юм байна. Ингээд амтд шандраад үхэлтэйгээ эвлэрээд буцаад алхаж байхад нь бүгд тэнд тэмцэх санаа гаргаж байна. Бүх амтд шууд санал нийлээд бөөндөө хүмүүсийг хашраахаар төлөвлөлөө. Ингээд дүрс шилжиж нохотойгоо илж байсан хүмүүс дээр ирлээ. Эцэст нь явх үед амтд машиныг нь юу ч үлдээлгүй тонж байна. Тэгээд яг явах гэж байтал нэг аимшигтай нохоо гараад ирлээ. Манай ид яг баригчлаа гэтэл нөгөө нохоо би худал хуурмгаар амтэрч байна. Гой намайг эндээс чөлөөлөөч. Ингээд нохоог эгнэндээ илсүүлж аваад бүгд бэлтгэлтэй гарлаа. Өглөө болж анчид ч яг тэдний замаар араас нэрж байна. Тэгсэн модон дотроос бүг болон түүнийг шоолоод байсан буг хараад зогсож байна. Буг бүгээс. Ой буг, чи өмнө нь болсон явдалд уурлаад л байна уу? Үгүй, би ус сандаггүй. Зүгээр л зөнд нөрхтг юм. Ингээд бугыг дээш нь жавхтаад явуулчлаа. Энэ нь дохио байсан байна. Дохиог аваад галуунууд өмхий хөрөнгө өргөж нисээд утаа тавьж байна. Хамрандаа туулаагаар утааны маск хийсэн эмчнүүд доогуур нь өмдийг хулгайлаад анчтын анхаарал сарних үед Элиот тэнд та нар биелнэ үү? Ингээд нөгөө дээрлэхэд байдаг бугаа хөлгөлчихсөн зогсож байна. Боломжийг ашиглаж байна шүү. Зайсан нохог харин хэрэм хөлгөлчихсөн байна. Ингээд дайрцгаалаа. Нөгөө талаас харин бүгийн өдөрцөн явган цэргүүд гарч ирээд анчтыг ёстой буудаа болгож эхэллээ. Бүг Элиот хоёр ёстой солиотой хамтарч байна. Амтд сүр хүчийг үзүүлж байна. Анчидарын яахаа мэдгүй балмагдж байна. Энэ үед нэг хүн цагдаа руу ярьж амтд бослог гаргахаас гадна баавга толгоолоод байгааг харуулна. Даанч яриагаа дуусгаж чадахгүй зодуулчлаа. Тэр дуудлагыг нь бүгийн ээж хараад бүгийг буцааж явахаар шийдэж байна. Энэ үед харин дайн арай дуусаагүй байх ба галуунууд тэнгэрээс газтай боллон нэгнийх нь машин дээр хаялаа. Даанч дэлбэрсэнгүй. Хэрэмтэнд алив гэд гал харуулж байна. Анчид машин авнаа зугдах гэтэл машинууд нь нэг нэгээрээ дэлбэрээд ямар ч машингүй болчлоо. Тэгээд бөөндөө зарим нь өмнөдгүй явган зугтаад алгууллаа. Ингээд бүх юм аз жаргалтай дуусах гэж байх үед бүг нэг зүйл биш байгааг анзаарлаа. Эргэн тойрноо ажиглаж байтал түүний нүүрэнд галзуу анчин тулаад ирлээ. Яг бууд гэж байхад нь Элиот хайруулын тавыг харваад бүг нь алдуулчлаа. Ингээд бүг анчи хоёр гардан тулаанд орлоо. Үсрээ зүгдээд худаг гаргаж ирээд маа. Бүгд тусламж ирээд гольфийн цогоор ирлээ. Түүнийг аваад манай бүг элүүрхэж цогод унгаачлаа. Даанч анчин бууны хажууд унчихсан байна. Буугаа аваад яг буудах гэж байхад нь Элиот өөрийгөө харваад бууны урдуур орж бүгийг хамгаалаад газар унаад өглөө. Түүнийг нь харсан бүг уурлаж яг л зэрлэг баавга мэд галзуу анчин руу дайраад тэгснээ доороо дараад янзалж байна. Дуусгаад харсан чинь нөгөө гольфийн цогоороо хүлээд ажиж. Тэгээд Элиотыг харах үед үгсэн юм шиг харагдаж байна. Бүг харамсаж байтал Элиот сэрлээ. Толгой нэг л хөнгө оргиод байх чинь тэгсэн чинь үлдсэн нэг эвэр нь хуг. Амтд баяраа тэмдэглээд хүлээтэй галзуу анчныг будаа болтол нь пойлдлоо. Тэр үед харин бүгийн ээж бүгийг авахар ирж байна. Ирж тэврээд явах гэтэл бүг маань нэлээд эргэлзэж байгаад ойд үлдэхээр шийдэж байна. Альвэ бүг гэртээ харилтаа гэд хэсэг ажиглаж байснаа ойлгоод би ойлголоо. Чи гэртээ байгаа юм байна гэж байна. Ингээд бүгийг гэрт нь үлдээгээд орхиод явлаа. Энэ түрээд хүүхэлдээ маань дууслаа. Киночд хийц байлаа.